За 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 ойлголоо. Дамдиням гишүүн бол бас Канадад сургууль төгссөн, яг энэ уулуурхай асуудлаар бас мэргэшсэн хүн одоо ажлаа аваад дөнгөж хэдхэн хонож байгаа хүнээс юу асуух вэ? Яг хав та нягтлаарай. Газрын тосны үйлдвэрийн тал дээр бол том луйвар болцсон. 2 жилийн дараа бид ингээд бие биенээ хараад суухын оронд одоо эн чинь болохгүй болцсон байна гэдэг үндэсний аюулгүй байдал руу би бичиг явуулсан, а нууцсад оруулсан. Яг л эднээс чинь хулгайгаа нууцсан. Би ил гаргаж чадахгүй. А би Дамдиням сайд руу ойрын үед явуулнаа. Энэ яваасаа гэж хүсэж байгаа даанч хулгай болцсон гэдгийг л хэлж байгаа. 2 жилийн дараа миний үнэн байна гэдгийг би тэр би хэлээгүй юу гэж л би хэлэхгүй. Би тэрний төлөө өнөөдөр яриаггүй шүү. Хоёрдугаарт за яг хаа Эрдэнэ төлөвлөр дээр баяжмлын гэрээний тухай л асуусан. Сайд маань баяжмлын гэрээг монголчуудад элэг ил тод болгоул буян болно гэж би үзэж байна. Энийний ард том хулгай байгаа. Үе үеийн ерөнхийлөгч нар энэ дээр хулгайлдгаа гэж би ойлгодог. Тэгэхээр энийг нэг Монголын ард түмний